Орой мэндэрг үзэгчтэй Говийн наран телевиз Говийн мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Та бүхэн мэдээлэл хураангуйд анхаарлаа хандуулна уу? Манай аймагт 3 такси компани үйл ажиллагаагаа явуулж байна. Согтууруулахундаа хэрэгэлсэн үедээ тээврийн хэрэгсэл жолоодохоос татгалзъя. Хөдөө аж ахуйн үйлдвэржилтийн жилийн нээлт энэ сарын 24-нд болно. Эдгээр мэдээллийн дэлгүүрэнгийг хүлээн авч үзнэ үү? Энэ сарын 24-өөс 26-ны хооронд хөдөө аж ахуйн үйлдвэржилтийн жилийн нээлтийн арга хэмжээ болно. Өнгөрөх 2018 оныг бүтээн байгуулалтын жил болгон зарлаж, театр музейн барилгыг шинээр барих зэрэг томоохон ажлуудыг хийсэн бол энэ жилийг хөдөө аж ахуйн үйлдвэржилтийн жил болгон зарлаж 159.2 тэрбум төгрөгийг төсөөлөд байна. Ийхүү хөдөө аж ахуйн үйлдвэржилтийн жилийн нээлтийг энэ сарын 24-өөс 26-ны хооронд 70 дахь хотод зохион байгуулах юм байна. 1 сарын 24-өөс 26-ны хооронд энэ хөдөө аж ахуйн үйлдвэржилтийн жилийн нээлтийн арга хэмжээг зохион байгуулахаар төлөвлөд ажиллаж байна. Ажлын хэсгийг бол засаг даргын захирамжаар томлоод ажиллаж байгаа. За нээлтийн хүрээнд бол бид бүхэн инженерийн арганы баяр үзэсгэлэн худалдаага уламжлуулгаад цагаан сарын өмнө хийдэг. За энэ арга хэмжээ маань болно. За мөн дээр нь бол тэмээний уралдаан байгаа. 2019 оны аймгийн авраг шалгаруулах хурдан тэмээний уралдаан гэж 3 насны ангиллаар бүдүүн тэмээ, за битүү шүттэй тайлаг, тором гэсэн ийм 3 насны ангиллаар одоо тэмээний уралдааны зохион байгуулна. За дээр нь бид бүхэн бас сайхан инг буурыг эхний 5 байрыг шалгаруулахаар энэ ажлынхаа төлөвлөгөөнд оруулсан байж байгаа. За мөн дээр нь сайхан тэмээтэй хос шалгаруулах арга хэмжээг зохион байгуулна. За энэ маань мөн бас эхний 5 байрыг шалгаруулахаар ингэж төлөвлөсөн байж байгаа. За хөдөө аж ахуйн үйлдвэрийн жилийн нээлтийг бол бид бүхэн Өмнөг аймгийн одоо Цэнгэлдэх хүрээлэнд одоо зохион байгуулахаар баяр наадам зохион байгуулдаг энэ стадионд бол хийхээр төлөвлөж байгаа. За энэ дээр бол яг нээлтийн үеэр бол бас сумдууд маань тэмээтэй парад чагсаалт хийж оролцох. За яг энэ үеэр бол бас хурдан тэмээний одоо уралдаанд оролцсон айргийн 5 тэмээнийхээ шагналыг гардуулах. За яг энэ Цэнгэлдэх дотроо бас сайхан буур ингийн шалгаруулах, сайхан тэмээтэй хосон шалгаруулах энэ арга хэмжээг бол зохион байгуулна. За мөн энэ нээлтийн арга хэмжээний үеэр бол бас аймгийнхаа малчтын зөвлөгөөнийг зохион байгуулахаар төлөвлөсөн. За 2 жилд нэг удаа аймгийн малчтын зөвлөгөөнийг зохион байгуулдаг. За 19 оныхоо энэ малчтын зөвлөгөөнийг бол энэ 1 сарын 26-нд энэ нээлтийн арга хэмжээний маргааш нь зохион байгуулахаар ингэж төлөвлөд ажиллаж байгаамаа. За мөн энэ хөдөө аж ахуйн үйлдвэрчин жилийн нээлтээр бол бид бүхэн бас 19 онд малчид иргэд маань ямар ажлыг хийх юм, сумдууд багийн төвшөнд ямар ажлыг хийх ёстой юм, аймгийн төвшөнд ямар ажлуудыг хийх ёстой юм гэдэг энэ нарийн төлөвлөгөөгөө бодвол гаргаж бас танилцуулна. За мөн малчтынхаа зөвлөгөөнөөр малчтад тулгамж байгаа асуудал юу юм, бид бүхэн юуг шийдвэрлэх ёстой, юун дээр анхаарч ажиллах ёстой гэдэг юм бол малчтайхан зөвлөлдөж бас энэ зөвлөгөөнөөр хэлсэн шийдвэрлэхээр төлөвлөд ажиллаж байна. За мөн энэ үеэр бол бид бүхэн бас аймгийн жил болгон шалгаруулдаг аймгийн авраг малчин, авраг ногоочнохоо шагналыг бол бас энэ малчтын зөвлөгөө хөдөө аж ахуйн жилийн нээлтийн хүрээнд бол бас аймаг дээр гардуулахаар ингэж төлөвлөд ажиллаж байгаа. За хөдөө аж ахуйн үйлдвэрчдийн жилийн хүрээнд үйлдвэрчлэлтийн дэмжих чиглэлээр Өмнөг аймаг нь 19 онд бол бас инженерийн шүүний үйлдвэрийн тээзврийг боловсруулсан. За мөн махны үйлдвэрийг бол Нидерландын шугамтай махны үйлдвэрийг 70 дахь фонд барьж байгуулахаар энэ ажлыг бол одоо хийж дуусгахаар ингэж төлөвлөсөн байж байгаа. За дээр нь бол бас бид бүхэн мал аж ахуйн гаралтай түүхийд бүтээгдэхүүнийг эцсийн бүтээгдэхүүн болгох, анхан шатны боловсруулалт хийх энэ үйлдвэр цехүүдийг бол барьж байгуулахаар бас үндсэн чиглэлдээ суулгаад ажиллаа явж байна. Нээлтийн хүрээнд аймгийн авраг шалгаруулах хурдан тэмээний уралдаан, инженерийн арганы баяр, үзэсгэлэн худалдаа, малчтын зөвлөгөөн 2019 зэрэг үйл ажиллагаанууд болох юм. Дашрамт дуулгахад өнгөрсөн жил хүнс хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийн салбарт өвөл зууны хүлэмж байгуулах, бэлчээрийн усан хангамжийг нэмэгдүүлэх, худаг усыг засварлах ажлуудыг хийсэн бол энэ жил хөдөө аж ахуйн үйлдвэрчлэлийн жил болгон зарлаж, бодит үр дүнг өгөх олон ажлуудыг хийхээр төлөвлөд байна. Манай аймагт зам тээврийн осол нэмэгдэх хандлагатай байна гэдгийг албаны хүмүүс хэлж байна. Зам тээврийн зөрчлийн дийлэн хувийг согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодох, хурд хэтрүүлэх гэсэн шалтгаанууд эзлэж байна.
Замын цагдаагийн тасгаас он гарснаар нийт 476 зөрчлийг илрүүлсэн байна. Үүнээс согтруулах ундаа хэрэгэлсэн үедээ тээврийн хэрэгсэл жолоодсон 19 зөрчил илэрчээ. Иймд иргэд жолооч та бүхнийг ямар нэгэн байдлаар согтуу үедээ тээврийн хэрэгсэл жолоодохгүй байхыг анхааруулж байна. Ерөнхийдөө өнгөрсөн 7 хоногт бол зам тээврийн ослын 9 дуудлага аймгийн хэмжээнд одоо бүртгэгдсэн гомдол мэдээлэл ирсэн байгаа тийм. За энийг одоо авч үзэх юм бол одоо зам тээврийн ослыг юунаас олж гарч байгаа мэй гэх юм бол за игний хоорондын зай барьж яваагүй тийм. Мөн хуур тохируулаагүй. За ийм зөрчүүд ерөнхийдөө дийлэх хөвөг эзэлж байна. Мөн согтруулах хундаан зүйл хэрэгсэн үедээ тээврээс ч болоод зам тээврийн осл гаргаад амнаас эд хөрөнгөөрөө хохирох. За ерөнхийдөө согтуугаар тээврээс ч болоодох энэ зөрчил маань ерөөсөө буурахгүй байна. Манай ард иргэд согтруулах хундаан зүйл хэрэгсэн үедээ тээврээс л ихээр жолоодож тэгээд цаашлаад амнаас алдах эд хөрөнгөөрөө хохирох ийм зөрчлүүд гарч ирж байна. За мөн орон нутгийн замд зөвшөөрөгч одоо хурдыг хэтрүүлснээсээ болоод тээврийн бүрэн бүтэн байдлыг шалгадаггүй. Иннээсээ болоод бас зам тээврийн осол гарах шалтгаан нөхцөл нь болоод байна л да. Манай аль багшд бол 476 зөрчил өнгөрсөн 7 хоногт илрүүлсэн. Энэ бол 476 гэдэг чинь бас их тоон зүйлтэндээ орно. Тэгэхээр ерөнхийдөө жолоосрол болохоор нэг тээврээс зам үйлгийнхээ дөрвийг баримталдах уу, инээсээ болоод ингээд зөрчлийн тухай хуулийн дагуу ингэж арга хэмжээ авч байгаа. Тэгэхээр ерөнхийдөө жолоос маань хөдөлгөөнд оролцсон маш боловсон соёлтой зам үйлгийнхээ дөрвийг баримталж хөдөлгөөнд оролцож явахгүй болохгүй нэ гэдэг энэ тоо зүйлтээс харж болно. За согтруулах хундаан зүйл хэрэгсэн үедээ тээврээс болоод 19 жолоочийг илрүүлсэн. За 19 жолоочийг согтуугаар тээврээс 19 жолоочийг илрүүлснээрээ цаашлаа тэр хүний аймнаас эд хөрөнгө ингээд ийм юмнаас ингэж хамгаалсан байж байгаа. Цагдаагийн байгууллага аль багчд 19 гэдэг чинь бас ерөнхийдөө бас их байгаа байхгүй согтуугаар тээврээс жолоодох зөрчил ихсээд байгаа хандлагатай байгаа. Нэг баяр одоо ингээл удахгүй цагаан сар болно. Цагаан сар бол айл олноороо ингээл зочлол ингээл согтруулах хундаа хэрэглээл тэгээ машин дэрэг барьдаг. Энэ дээр бол манайхан бол хатуу арга хэмжээ одоо хатуу арга хэмжээг навнаа л гэсэн. Ерөнхийдөө л согтруулах хундаа зүйл хэрэгсэн үедээ жолоосноос одоо гууж байгаа юм л одоо бити тээврээс жолоодооч мөн зам үйлгэнд оролцсон маш соёлтой болгоомжтой л оролцох бол ямар нэг одоо болгоомжгүйгээсээ болоод осолд ингээ холбогчод байгаа байхгүй. Одоо нэг жишээ нь одоо гол замаар одоо нэг бол одоо ногоон гэрлэр одоо өөрөө гол замаар явж байгаа тээврээсэл маань явж байгаа мөртлөө туслах замаас ирж байгаа тээврээслүүд нь одоо зам тавьж өгдөггүй. Тэгээд нэг гол замаар гэдэг нэг давуу эрэхтэй гэдэг утгаараа бас мөн анхаарал болгоомжгүйгээсээ болоод ингээ зам тээвэр осолд. Хэдий гол замаар явж байгаа гэсэн туслах замаас ирж байгаа тээврээсүүд юу байна гэдгийг бас ажигладаг дотор бас тооцоолж хардаг баймар байгаа байхгүй. Би гол замаар явж байгаа юм чинь гэсэн бодолтой ерөөсөө тээврээс жолоож болохгүй. Инээсээ болоод зам тээврээ бас өртөж ингэж эд хөрөнгөнд бол аймнаасанд ингээд эд хөрөнгөний бас ингээд охирол учраад байна. Тэгэхээр ерөнхийдөө жолоосортой хандаж хэлэхэд зам үйлгийнхээ дөрмийг баримталж хөдөлгөөнд маш соёлтой оролцоорой гэж уриалмаар. Зам тээврийн зөрчлийн дийлэн хувийг согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодох хурд хэтрүүлэх шалтгаанууд эзлэж байна. Иргэд тээврийн хэрэгсэл жолоодон замын хөдөлгөөнд оролцохдоо тээврийн хэрэгслийн бүрэн бүтэн байдлыг хангаж анхаарал сонорс тэрэмжээ дээшлүүлэн соёлтой оролцохыг замын цагдаагийн тасгаас анхааруулж бас уриалж байна. Манай аймагт 3 такси компани үйл ажиллагаагаа явуулж байна. Гэсэн хэдий ч үн тарифын хувьд жолооч нар өөрсдийн тогтоосон үн ханшийн дагуу үйлчилж байна. Манай аймагт аль биесны бүртгэлтэй Зөнгийн түвшээ, Говийн баян твш, Говийн нар хэмээх 3 такси компани байгууллагадан үйл ажиллагаагаа явуулж байна. Нийт 100 гаруй такси үйлчилгээг явуулдаг иргэд нэгдсэн нэг зохион байгуулалтанд орон үйл ажиллагаагаа явуулж байна. Аймгийн автоэврийн төвөөс таксичдыг нэгдсэн нэг зохион байгуулалтад оруулж замын хуудас олгон ажиллаж байна. 2018 оны 3 сараас эхлээд такси хэрэглэгчний зэрэгтэй автоэврийн төв, талан зотоо сумын хамгаалын газар, замын цагдаа, мэргэжлийн яналт, стандарт хэмжилт зүйн газрууд гэсэн ажлын хэсэгт такси хэрэглэгч иргэдтэй удаа дараа уулзсан баг. 3 сараас эхлээд 3 сар, 5 сар, 6 сар ингээд 3-4 удаагийн уулзалт хийсний дараагаар ямар ч такси хэрэглэгч иргэдтэйгээ уулзаж нэгдсэн зохион байгуулалтанд орох хэрэгтэй байна. Такси компани үүсгэн зохион байгуулах хэрэгтэй байна гэсэн өөрөг чиглэлийг бол такси хэрэглэгч иргэдэд өгсөн байгаа. Тэгээд энэ ажил маань явсаар байгаад хамгийн ихэнд 2016 оны 8 сард Зөнгийн түвшээ гэж компани байгуулагдаж тэнд дөр болохоор 40 жолооч хамрагдаад одоо анхны такси гэрээ байгуулагдаад ингээд ажиллаж байгаа. Тэгээд түүний дараагаар болохоор Говийн баян твш гэх компани
бас 25 жолоочтой. Говийн нар гэх компани 30 такси жолоочтой ингээд нийт юм 100 такси манайхтай 3 компанид хуваагдаад ингээд манайхтай гэрээ байгуулах хамтран ажиллаж байгаа. Жолооч болгоо маань одоо та бүхэн анзаарч байгаа бол дээр компани лого такси дугаартай болцсон байгаа. Тэгэхээр одоо энэ би одоо ямар такси компани ямар хэд гэсэн дугаартай тээвэр хэрэгслээр өөрчлөлж байгаа гэдэг нь маань бас тодорхой бол явчихж байгаа иргэдэд. Тэгээ хамгийн гол нь бидний зорж байгаа асуудал болохоор одоо 2020 оноос эхсүүлээд яг энэ такси гэдгийг бол зөвлөлтөй жолооны хүрдтэйгээр стандарт шаардлага хангасан машинуудаар тээвэрлэлийг гүйцэтгүүлэх тухай бид нар зорж ажиллаж байгаа. Одоо яг өнөөдрөөс эхлээд юм уу яг ингээд 2019 онд багтаад энэ асуудлыг шийдэх гэхээр нөгөө такси эрхлэгч иргэдэн маань болохоор бурууталтай машин тэргээ зээлээр авцсан байдаг. Машинаас солих влог өгсөн олон ажиллагаануудыг яриад байгаа учраас за одоо энэ байгаа байдал нэг юм учраас одоо 2020 оноос эхлүүлээд одоо стандарт шаардлага хангасан зөвлөлтөй өрүүлэлттэй машинаар такси тээвэр эрхлүүлэл тийм ажлууд эхлүүл нэг зорж ажиллаж байгаа. Таксины үн хөлсөн дээрний тухай дээр болохоор нөгөө таксины үн хөлсдөр холбоотой ямар нэгэн тушаал шийдвэр захирамж байхгүй учраас одоохондоо яг үнийн зохицуулт бол байхгүй байгаа. Хамгийн гол нь манайх нэг гэрээ байгуулаад ажиллаж байгаа компанийнхаа такси нарт болохоор замын утас олгож байгаа. Замын утас нь болохоор сард 4 удаа 7 хоногт нэг байхаар шалгаж байгаа. Энэ одоо ямар учиртай байх юм бэ гэхээр тухайн компани нь замын утас олгохдоо тухайн тээвэр хэрэгслээ жолооч өвзөж шалгаад тэгээ шалгасны үндсэн дээр манайхаас замын утсаа аваад ингээд давхар хяналтын үүргээр замын утас олгож ажиллаж байгаа гэсэн үг дээ. 3 такси компани үйл ажиллагаагаа явуулж байгаа хэдий ч төдийлөн ард иргэдэд хүртээмжтэй үйлчилгээг үзүүлж чадахгүй байгаа юм. Одоогийн байдлаар тус компаниуд өөрсдөө нэгдсэн таних тэмдэг лого дугаартаагаар өөрчлөж байна. Мөн таксины үн тарифт өөрчлөлт ороогүй бөгөөд такси эрхэлж буй иргэд өөрсдийн үн тарифаар иргэдэд үйлчилж байна. За манай компани болохоор такси үйлчлэгийг нэгдсэн зохион байгуулалтанд оруулна гэдэг автовын үндэсний төвтэй гэрээ байгуулад одоо нийтдээ нэг 80 орчим хүн гэрээ байгуулсан явж байгаа. Ингээд нэгдсэн зохион байгуулалтанд оруулна гэдэг маань ямар ч тайм байггүй. Одоо энэ манай энэ бүх одоо таксинд явж байгаа машинууд өөрсдөө буруу үрэлттэй байж байгаа. Буруу үрэлттэй машинуудыг автовээс нь зөвшөөрөөд манай компани зүгээс графиксын төлөвлөгөө гаргаж өгöd. Одоо энэ буруу үрэлттэй машинуудыг одоо энэ онд гэхэд одоо нэг 10% юм уу 20% зөв үрэлт болгож стандарт шаардлага хангасан болгоё. Стандарт шаардлага хангаснараа энэ машинуудыг одоо нэгдүгээр одоо аваар ослохгүй бол одоо буруу үрэлттэй машин ч өөрөө заавал зам чөлөөлж зочигч буулгаж суулгаж байдаг тийм дүрмтэй байдаг шүү дээ. Тэгээ зөв үрэлттэй одоо яг манай үйл ажиллагааны хувьд бол одоо яг 4 машин 80-аас 4 машин нь зөв үрэлттэй стандарт шаардлага хангасан болоод явж байгаа. Одоо яг хуучин явж байгаа одоо тэр таксинд өөрсдийнх нь үн тарифаар одоо яг өөрсдийнх нь үн тарифаар л явж байгаа гэсэн үг. Яг одоо тогтсон үн тарифыг бол одоо иргэдийн улаас баталдаг байгаа. Иргэдийн улсад одоо манай компани санал өгөөд аль болох одоо иргэдийн саналын дагуу үн тарифыг одоо батлах тийм цаашдын бодлого баримталж явж байгаа. Энэ тоолбор маань яг бүх одоо 80 машинд бүгднийг сүйдүүлэхэд бол төсвийн хувьд айгүй хүн тусч байгаа. Тэр нь одоо урдаас үнэтэй орж ирдэг. За нэг нь бол одоо яг Японоос захиалах юм бол 2 сая гаруй төгрөг болох юм билээ. Яг хятадаас аавна бол нэг машин дээр 800 мянган орчимд ирэх юм билээ. Тийм ер нь бол яг одоо аман байдлаар ерөнхийдөө нэг жолооч нартайгаа бол нэг хот яг төв дотроо бол 2000 дуудлагаар 2500 жоохон захаар бол 3000 ерөнхийдөө л өөрсдийнх нь нэг яг явж байгаа үнэн дээр болдог тийм юм байна. Одоо таксины өөрийнх нь стандарт шаардлага гэж байдаг. Стандарт шаардлага нь болохоор энэ одоо таксийн цаохоор компани лого, симпортой байх хэвээр, дотроо жолоочийн танилцуулгатай байх хэвээр, дөрөв төвцтэй байх хэвээр бол энэ бүх ажлуудыг одоо тодорхой хэмжээний иргэдээс тэр такси үйлчлэг эрхэлж байгаа хүмүүсээс хураамж аваад эргүүлээд тэр мөнгөөр нь энэ зүйлүүдийн эхний ээлжинд хийгээд явж байгаа. Сар үуч. За нэг 22 мянган төгрөг хурааж авч байгаа. Тэ эргүүлээд одоо яг одоо манай компаниуд одоо хувьс хийсэн юм бол одоо лого тараацсан байж, симпорт тараацсан байж, хантаас тараацсан байж бүгдэнд нэгээд өгсөн байж. Дээрээс нь энэ зогсоолууд одоо энэ тэмдэглэгээ хаалт хашилт одоо энэ дэг зогсоол хянцалсан байж байгаа. Одоо энэ гандирсэр бас академик зогсоол хянцалсан байж байгаа. Цаашид такси компаниуд аюулгүй байдлыг үндэслэн зөөрүүлтэй машиныг нэвтрүүлэх, мөн үн тарифыг өөрчлөх асуудлаар иргэдийн төлөөлөгчдийн хуралд санал хүргүүлэх юм байна. Ингэснээр иргэд хоол ойрын газар таксигаар үйлчлүүлэхтэй харилцан адилгүй 2000 эсвэл түүнээс дээш үн төлдөг байсан бол үйлчлүүлсэн хэмжээгээр цаашлаад километрээр төлбөрөө тооцдог болох боломжтой юм байна.
Бидний бэлтгэсэн мэдээллийн хөтөлбөр энэ түрээд өндөрлөж байна. Үзэгч та бүхнийхээ маргааш ажил үйлсэд амжилт хүсье.